Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 3-р сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төрийн байгууллалтын байнгын хороо 2022 оны 3-р сарын 23-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Засгийн газраас өргөн мэдүүлсэн шин сэргэлтийн бодлого батлах тухай улсын их хурлын тогтоолыг 2021 оны 12-р сарын 30-ны өдөр баталсан бөгөөд уг тогтоолын 4-р хавсралтад тус бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд засгийн газраас боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх хуулийн төслийн жагсаалтыг баталсан. За энэ жагсаалтад зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай хуулийн төслийг боловсруулж 2022 оны 1-р сард багтаан Монгол улсын их хурлд өргөн мэдүүлэхээр заасан. Хууль санаачлагч коронавируст халдвар COVID-19-ийн цар тахлын улмаас эдийн засагт үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг бууруулж эдийн засгийн өр ашгийг нэмэгдүүлэх эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэхэд төлөвлөгөөт хяналт шалгалтыг төр хугацаанд зогсоох нь бизнес эрхлэгчдэд эргээр нөлөөлөх ач холбогдолтой гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. За хуулийн төсөлд эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэх зорилгоор 3 жилийн хугацаанд төлөвлөгөөт хяналт шалгалт хийхгүй бөгөөд эргэн аж ахуйн нэгж байгууллагын өргөдөл хүсэлт гомдол мэдээлэлээр эсвэл эрх бүхий байгууллагын шийдвэр гарсан тохиолдолд төлөвлөгөөт бус хяналт шалгалтыг хэвэн хийхээр заасан бөгөөд зөрчил илэрсэн бол тэргүүн ээлжинд зөвлөн туслах сануулгах шинжтэй албан шаардлага хөрвүүлэхээр тусгасан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Ёо Баатар Бэлэг төслийн 1-2-р зүйл заасан эрх бүхий байгууллагад ямар байгууллагууд багтах хуулийн төслийн зохицуулалт нь хуулиар хянан шалгах чиг үүрэг хүлээж буй байгууллагуудын хянан шалгах үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлөх хуулийн төслийн хэрэгжих хугацаа хууль үйлчлэх хугацаанд төлөвлөгөөт хяналт шалгалтыг төр зогсоосноос үүдэх эрсдэл үр дагаврын талаар за ийхүү зогсоож хяналт шалгалтыг нөхөн явуулах боломжгүй байдлаас үүссэн үр дагаврыг хэрхэн зохицуулах талаар Улсын хурлын гишүүн юм оюун чимэг Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль болон бусад хуулиар хяналт шалгах чиг үүрэг хэрэгжүүлдэг үндэсний аудитын байгууллага төрийн хяналт шалгалтын хуулийн одоогийн зохицуулалтаар төрийн хяналт шалгалтын тогтолцоонд хамаардаг. Монгол Улсын үндсэн хуулийн ЦИС гихмит байгууллага болон холбогдох бусад байгууллагын хяналт шалгалт хэлцэгдэж буй хуулийн төслийн үйлчлэлд хамаарч байгаа эсэх талаар хуулийн төслийг нэн яралтай гоймор хэлэлцэх үндэслэл шаардлагын талаар харин Улсын хурлын гишүүн Б пүрэвд орж төрийн байгууллагаас бусад аж ахуйн нэгж иргэн хуулийн этгээдийн бизнесийн үйл ажиллагаанд төрийн зарим төрлийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох нь цаг үе олсон хувийн хэвшлиг дэмжсэн ач холбогдолтой бодлого болж буй талаар Улсын хурлын гишүүн Цэ Мөнхөргөл төрийн хяналт шалгалтыг эрсдэлд суурилсан хяналт шалгалт болгох шинчлэлийн ажил 2009 оноос эхлэн хэрэгжиж эхэлсэн бөгөөд Хууль санаачлагчаас зарим төрлийн хяналт шалгалтыг төр зогсоохдоо салбраар нь болон эрсдлээр нь ангилсны үндсэн дээр төр зогсоох асуудлыг зохицуулах боломж байсан эсэх цаашид эрсдэлд суурилсан төлөвлөгөөт хяналт шалгалтыг бэхжүүлэх төрийн хяналт шалгалтын эргэцэн орчны давхурдал хийдлийг арилгаж эргэцэн орчныг ойлгомжтой болгох хууль үйлчлэх хугацаанд хяналт шалгалт хийгдээгүйгээс үүссэн хохирлыг хэн хэрхэн барагдуулах талаар Улсын хурлын гишүүн энэ инх бол өнгөрсөн хугацаанд хяналт шалгалтаас хэдэн хувийн төлөвлөгөөт хэдэн хувийн төлөвлөгөөт бус хяналт шалгалт байсан хууль үйлчлэх хугацаанд бизнес эрхлэгчдэд хяналт шалгалтын улмаас учирч буй дарамт хэрхэн буурах талаар тус тус асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүнцээ мөнх оргил төрийн хяналт шалгалттай холбогдох эргэцэн орчны давхурдал хийдлийг арилгах эрсдлийг салбар тус бүрээр ангилах эрсдэл суурилсан төрийн хяналт шалгалтын тогтолцоог бэхжүүлэхтэй холбоотойгоор 2009-2016 оны хооронд хэрэгжсэн төслийн хэрэгжилт үр дүнгийн талаар төрийн байгуулалтын байнгын хороон дээр сонсох Улсын хурлын гишүүн юм оюун чимэг зарим төрлийн төрийн хяналт шалгалтыг зогсоохын тулд хууль батлах шаардлага байгаа эсэх одоо байгаа хуулийн давхурдлаа арилгаад явах нь зүйтэй бөгөөд холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн мэрэгжлийн хяналтын асуудал эргэлсэн төрийн захиргааны байгууллагын төвчөнд шийдэх боломжтой эсэх талаар Улсын хурлын гишүүн Ёо Баатар Бэлэг хуулийн төсөл батлагдсанаар төрийн хяналт шалгах чиг үүрэг тус асуудлыг эрхэлсэн төрийн байгууллагын чадах буурах чиг үүрэг алдагдах эрсдэл үүсч болзошгүй талаар Хуулийн төслийн зохицуулалтыг нарийвчлан тогтоох талаар Улсын хурлын гишүүн энийх бол төрийн хүн цартлыг бууруулах, төрийн албаны бүтээмжийг дээшлүүлэх бодлогын хүрээнд өргөн мэдүүлсэн уг хуулийн төслийг хэлцэх нь зүйтэй. Хэлцүүлгийн шатанд Улсын хурлын гишүүдээс гарсан сонлыг хуулийн төсөл тусгах, төрийн хяналт шалгалтын эрхцээн зохицуулалтыг боловсронгуй болгох нь зүйтэй талаар тус тус саналаа хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг төр зогсоох тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье.